За сайн байна уу? Та бүхэнд 2021 оны 4 сарын 23-ны өдөр мэндийг хүргэе. Би нөгөө амтад төмсөө 2021 оны 4 2 сарын 19-нд ингэж усан тээж тавьсан. За тэгээд 4 сарын 8-нд амтад төмс мэн иш хараад ирсэн байхаар нэши тавираад ингээд энэ усанд хийж ингэж тавьсан. Тайрсан ишээ. Тэгээд энэгээр ингээд таглачаад 14 хоноод тэгээд аваад үтсэн чи харин энэ зарим нэгэн үндсэн жоохон харалтсан байлээ. Хар болцсон. Энэ гайг байна те. Хараа ингээд харалтсан байлээ. Тийм учраас урд нь би ингээд тавьдаг л байсан. Тэгээд усыг хажиг завсраар нь бас солимоор юм билээ шүү. Тэгэхгүй бол үндс нь ингээд харалтсан. Тэгээд би дахиад усхийгээ тавиад гэсэн чи харин аваа дахиад сэргээд ингээд үндсмэн аваа цайгад нөгөө харлаа дээсэн үндсмэн цайгад навчин харалтсан байсан цайгад ингээ гоё болсон. За одоо өнөөдөр энийгэ шоронд суулгах гэж байна. Тэгээ дахиад бас тэндээсээ тайрч хийх санаатай ингээд дараа. Би нэг нөгөө доошо навчин ингээ доошо усанд орчиходлохгүй бол усантай нь орчиходлохгүй болохоор би мискочор ингээ наагаад тэгээд ингээд нөгөө навчин усанд дүрхгүй тулд ингээд скотчер ингээ нааж агаад тэгээд завсраар нэтсэн байхгүй юу. Тэгээд авахгүйсэн чи жоохон хэмэрхүү юм. За нэмэрхүү болсон бай нара. Одоо энийг би ингээд энд ингээ шороо бэлтгэсэн байна. Одоо энэ шороонд ингээ суулгана. Ингээ суулгаад тэгээд дулаараад ирэхээр 5 сараас юм уу 6 сараас 5 сараас сүйлэрч юм уу гаргаад тань да. Тийм учраас санаар ингээ тараа. Завсар нь 14 хоног ингээ битүү вакуум орчинд байхгүйгээр завсраар нь бас хараад энийгээ юу ямар юм бэ лээ гэж хэлэх гээд сануулъя гэж бодж байна. Тэгэхгүй бол ингээ харалцах шинжтэй байлаа шүү гэт хэлийа. За ингээд ингээ хоёр шигэг нөгөө төмс нэгийн бүтнээр нь хийсэн нэг нь ингээд таллаад хийсэн амт төмс мэний молон болсон. Бүр ийм жоохны хараад би ингээ хийцэн байхгүй юу. Тэгсэн чи хөөх нэг ширхэг үндэс хараад ирсэн. Тэ энийг нэг навчаа энэрүү хийгээд үзнэ цөмөрөө. Яаж ургах нь уу гэдэг. Одоо энэ ургах цаг бас нилээ их байна уу. Цаг хугацаа байна байна. Энэ штэ тэ энийг ингээ хийхдээ аягүй төвхтэй байгаа ч тийм учраас энийг цөмөрөө ингэн хараа. Ингээч тайраад ингээч тайраад тэгээд энийгээ тост нь хийгээд нэг тост нь ингээд шаранд хийгээд жижигээ. За тэгээд сая нөгөө тайрсныгаа энэ тайрсныгаа хажуу талынх нь нэрөө хийчих. Энийг бас тайрууд болох юм байна. Энд нэг үндэс гарцсан байна. Тэг энэ гарсан байна. Энд дундуур нь тайрад хоёр хийвэл болох юм байна. За яг нэг хийчихдөө. За тэгээд энийг хийчихнэ. За энийг хийчихнэ. За ингэ хийчлээ те. За одоо энийг нэг энэ нэг олон байгаа ч те. Олон байгаа учраас ингэ тайрчна. Тайраад тусад нь хийчнэ. Энийг бас уг нэгтэйхэн тайрчих зүгээр юм а те. Энийг тэгвэл ингэ тайрчих цэмэрөө. Ингээд нэг нь ингээд нэг иш чинь 3 болцсон. 3 шигэг болцсон. Иннээс бас гарчих нь уу гарах нэ. Энийг 3 болгочих бас ингэж нэг тайраад дахиад энийг ингэж тайраад за ингээд 3 болгочих. Энийг энэ бас гоё доотлох нэг гоё үндэстэй байгаа учраас энийг бас дахиад тайрна. Энийг бас ингээд тайрч те. Ингээ тарчин энэ бас гоё хоёр үндэстэй байгаа юм чинь. Дахиад ингээ тарчин.
За ингээ тан дээр ингээ олон болгоод энийг юу яах нь? Би одоо тэрийгээ дахиад тайраад усанда хийнэ. Шинээр ус хийгээд. За та бүхэнд бас амжилт хүсье. За би нилээ хэдийг ингээ тайрчлаа. Нилээ хэдийг ингээ тайрчлаа. Тэгээд энэ хараа хөөх одоо энэ өөрө үндэс гарч ийн. Энэ хараа энэ тэр харагч нь энэ одоо энд дээр өөрө үндэс гарч ийн. Тэр энэ ингээ төхөөд ирэхээр яг ингээд өөрөө эндээ ингээ үндэс гарна. Тэгээ шууд эндээс нь тайраад бүр ингээд юутай нав төмстэй нь ингээд тай юу ягаад тайрч аваад тгээ суулгачдаг юм бэлээ. Тгээ суулгач нь цөмөрөө. За одоо энийг үндэслэл энэ тайраа би дандаа нэг нэг навчаар нь үндэс гарсныг нь ингээд төсн хайрсгэн дэвчлээ. Энэ дандаа 2 маяараа 3-аараа гарсан юм байна. Тэгээд энэ бакум савандаа юм та нар ингэж хийхдээ засраар нэг 14 хоног байлгахгүй засраар нь үзээд усын солиод тэгж өрслүүлээрэ. За та бүхэн төршиж үзээрэй. Амжилт хүсье.